Компьютер, гар утас, flash disk гээд ер нь танд л ямар төхөөрөмж байна, тэр бүхнээрээ та Brother-ын хэвлэх төхөөрөмжийг удирдах, хүссэн зүйлсээ хэвлэж чадна. 110 жилийн туршлага, хариуцлага, хөгжүүлэлтийн үр дүн. Өнөөдөр Brother компани дэлхийн хамгийн шилдэг хэвлэх төхөөрөмж үйлдвэрлэгчдийн нэг болжээ. Тэгвэл Next Electronics компани Brother брендийн албан ёсны нээлтийн үйл ажиллагааг зохион байгууллаа. Энэхүү Монгол улс тус брендийн бүтээгдэхүүнийг албан ёсоор борлуулдаг 45 дахь улс болж байна. Өнгөрсөн 9 дугаар сард хоёр компани хамтын ажиллагааны гэрээнд гарын үсэг зурж үйл ажиллагаагаа эхлүүлсэн юм. Hello everyone, my name is Aaron. I'm Сайн байна уу? Намайг Aaron Wan гэдэг, Brother International Singapore компанийн бүсийн маркетинг хариуцсан менежер. Өнөөдөр Монголд анхны нээлтийн үйл ажиллагаагаа зохион байгуулж байхдаа сэтгэл тун өндөр байна. Маш олон хэрэглэгч, үйлчлүүлэгч, бизнесийн хамтрагч нартайгаа танилцаж байгаа нь бидний хувьд том боломж юм. Хамгийн гол нь эдгээр хүмүүс, байгууллагууд бидний бүтээгдэхүүнийг хэрхэн харж, юу хүсэж байна гэдгийг нь сонсож, манай компани хэрхэн тусалж чадах вэ гэдгийг мэдэх нь чухал. Бид өөрсдийн нэрийн бүтээгдэхүүнүүд болох хэвлэх төхөөрөмж, сканер, шошго хэвлэгч нараа танилцууллаа. Гол нь та манай дэлгүүрт ирж бидний бүтээгдэхүүнийг хэрэглэж үзээрэй гэж хүсэх байна. And I will see you there. Thank you. Нээлтийн ёслолд Brother брендийн 30 гаруй төрлийн бүтээгдэхүүнийг дийлгэн тавьжээ. Ахуй хэрэгцээнд зориулсан хэвлэх төхөөрөмжөөс эхлээд албан байгууллагын хэрэгцээг бүрэн хангах хүчирхэг хэвлэгч, шошго хэвлэгч төхөөрөмжүүд хүртэл байсан юм. Өнөөдөр манай компани 110 жилийн түүхтэй Японы алдарт Brother брендийн Монгол дахь нээлтийг хийлээ. Энэ нээлт хийгдсэнээр бид энэ брендийг борлуулагч 45 улс болж байна. Өнөөдрийн нээлтэнд энгийн хэрэглэгчдэд зориулсан принтерүүд, жижиг дунд бизнес эрхлэгчдэд зориулсан принтерүүд, мөн томоохон аж ахуйн зориулсан corporate принтерүүд танилцуулж байна. Мөн нэмээд шошго хэвлэгч принтер, мөн сканеруудын өргөн сонголтыг өнөөдөр танилцууллаа. Brother брендийн принтерүүд Монголын хэрэглэгчдийн хэвлэлийн хэрэгцээнд ах дүү шигэнд туслагч болж чадна гэдэгт итгэлтэй. Хэвлэл, оёлын салбарт тэргүүлэгч Brother брендийн хувьд найдвартай ажиллагаа, чанартай бүтээгдэхүүнээр дэлхийд хэдийнэ танилулсан. Хэрэглэгчдийн хувьд ч дээрх хоёр шаардлага хамгийн чухал нь. Тиймээс Япон чанараар бүтээж, хэрэглэгчдийн хүсэлд нийцэх бүтээгдэхүүнийг үйлдвэрлэдэг Brother брэнд үргэлж таны дэргэд.